Хай, сайн байцгаана уу? Та нар тэгэхээр намайг таньж гин үү? Танихгүй бол танилцъя. Намайг Лавга. Энэ бол миний хийсэн ээлжит нэгэн шинэхэн дуу. Гэхдээ ямар ч утга учиргүй. Одоо Хай, сайн байцгаана уу? Тэгэхээр намайг Лавга. Нөгөө яг авах малтайгаа ярьдаг. Аа, хай, сайн байцгаана уу? Тэгэхээр намайг Лавга. Нөгөө яг амур амуруу гэж дууддаг. Аа, тэгэхээр энэ бол миний хийсэн ээлжит нэгэн дуу. Гэхдээ энэ дуунаас та нар юу ч авч чадахгүй. Учир нь би та нарт ухаарал хайрлах гээгүй. Зүгээр л цөөн хэдэн минут хөгжүүлдэг. Хай, сайн байцгаана уу? Тэгэхээр намайг Лавга. Нөгөө яг авах нь малтайгаа ярьдаг. Аа, хай, сайн байцгаана уу? Тэгэхээр намайг Лавга. Нөгөө яг амур амуруу гэж дууддаг. Аа, ийм дуу гэж ер нь юу байсан гэд хүмүүс намайг элдвээр хэлээд таран зүх их байлгүй. Гэхдээ надад тэдний юу гэж хэлэх нь огт хамаагүй. Учир нь би өөрийнхөө дуртай зүйлийг хийж яваа болохоор байцгаана уу? Тэгэхээр намайг Лавга. Нөгөө яг авах нь малтайгаа ярьдаг. Аа, хай, сайн байцгаана уу? Тэгэхээр намайг Лавга. Нөгөө яг амур амуруу гэж дууддаг. Аа, хай, сайн байцгаана уу? Тэгэхээр намайг Лавга. Нөгөө яг авах нь малтайгаа ярьдаг. Аа, хай, сайн байцгаана уу? Тэгэхээр намайг Лавга. Нөгөө яг амур амуруу гэж дууддаг. Аа.